блог 6 эхлэх гэж байна. 6 дахь дугаараа эхлэхин тоолт нэг цэцэг авах хэрэгтэй байгаа. Тэгэд хэн цэцэг өгөх вэ гэдгийг бол одоо блог үргэлжлүүлж үзээд мэдэрээ. А фоторо цэцгийн дэлгүүр дээр ирлээ. Сайн байна уу? За нэг хүндэтгэлийн цэцэг авах хэрэгтэй байгаамаа. Хүндэтгэлийн цэцэг чи ер нь шар өнгөтэй байл зүгээр тий. Шар бас улаан ч гэсэн хэрэгтэй нэг. Үнэхээр мундаг тийм их оронч хүний хөшөөнд цэцэг өргөх хэрэгтэй болоод. За би ч угаас флорагаас цэцэг авах их дуртай л да. Энэ бол арай ягаан юм бэ. Маск авчлаа. Час улаан эсвэл шартай. Энэ шар нь алтан зол тий? Тий, алтан зол. Алтан зол. За, ер нь хүндэтгэл час улаан тэгээд шарцдаг. Өргөх гоё юм тийм. Энийг авнаа. Энэ одоо касанда бичүүлэх үү? Касанда бичүүлээ. За, өргөх. За. За, ингээд хүндэтгэлийн цэцгээ аваад хөшөөн дээр очив. Цогт их оронч үндэсний эрхчлөөний хувьсгалын удирдахчдын нэг Эрдэн дайчин Хошоо Чинван хант дорчин хөшөө. Гүн хүндэтгэж явдаг энэ сайхан их оронч дээдстэй хөшөөнд нь цэцэг өргөе гэж их боддог байсан сая өргөчлөө. Тэгээд 1911 оны 12 сарын 29-ны одоо үндэсний эрхчлөөний тэр бахархал хувьсгалын удирдахчдын нэг нь бол Эрдэн дайчин Хошоо Чинван хант дорч юм аа. Тэгээд миний нэг харамсаад байдаг зүйл нь жил бүрийн 12 сарын 29-нд энэ үндэсний эрхчлөөний хувьсгалын баярыг тэмдэглэхдээ Чингис хааны хөшөөнд цэцэг өргөд өгдөг юм. Гэтэл энэ хувьсгалыг гардан хийсэн бас хөшөөнд нийслэлт сүндэрлдэг хүн ханд он шүү дээ. Богт хант Монгол төрийн гадаад хэргийн яамны тэргүүн сайд анхны одоо гадаад хэргийн сайд үндэсний эрхчлөөний хувьсгалыг оролон манлайлсан хүмүүсийн нэг нь Эрдэнэ дайчин Чинван хант орч юм аа. За төрүүн ингээд хант ангийн өргөө. Тэгээд хөшөөнд нь очиж цэцэг өргөж ирээд шууд одоо влог руугаа орж байна. Хант ангийн өргөө нь одоо 1910 оны үед баригдсан гэж үздэг. Амьдарч аж төрөн соочсон орд өргөө нь үлдсэн. Тэгээд нийслэл Улаанбаатар Эрдэнэ хот. Тэгээд одоо төрсэн нутаг Одоогийн Булган аймгийн Богод сумын төвд ингээд гурван хөшөөтэй асар их ул мөрөө үлдээж ард түмнийхээ дунд хэл зүг нь хүртэл мөнхрөөд үлдсэн юм их орончдын нэг бол Богд хаант төрийн гадаад хэргийн бүгд ерөнхийдөө захирах яамны тэргүүн сайд Эрдэн дайчин Хошоо Чинван хант дорч юм аа. За намайг баг ахад эмээгээ манэж амьд байсан. Тэгээд залуудаа хатан байсан гэдэг манай өндөр юм ээ. Ханд ангийн тухай надад ярьж өгдөг байсан. Тэр үед ч одоо ноёд баядыг ерөөсөлт мөн хүмүүс гэж үздэг байсан. Тийм үү шүү дээ. Тэгэхэд өндөр юм ба намайг 7-8-тай гүйж авахд зогсоож агаад ханд он цагаан ирмнээс нааш марл илжигний туурай маань чаттын хилэн шахаан мөрийг бүү гаргах гэж загсан гэдээ хэлдэг байсан. Тэгээд тийм жоохон бахта би одоо кино үзэхээр л ноёд гэхээр дандаа муу хүмүүс гардаг. Тийм л байсан үед тийм одоо эх оронч ноён байсан юм байна гэдэг анхны ойлголт надад өндөр эмээгээс маань уламжлаа иржсэн. Тэгээд дараа нь одоо эмээ маань боёо бада бид нар хөшөө ээж гэж хэлдэг. Хөшөө ээж маань бас ханд онгийн сургаалыг намайг томоо болцсон сургуульд явах гээд 18-таа байхад бас хэлжсэн. Ингээд би одоо эмээ өндөр эмээгээс анх энэ ханд онгийн тухай сонсч байсан. Сүүлд бүр 20 гарцаа байна. Орсоос Монгол шилжиж ирээд Монгол улсын их сургуульд сурч хахад Монголын түүхийн хичээлээр бас энэ 1911 оны үндэсний эрхчлөөний хувьсгал энэ хувьсгалын удирдахчдын тухай их юм мэдэж авч тэдний тэр их орончдын эмгэл тавь тавланд их сэтгэл шаналдаг байсан юм аа. Тэгээд одоо энэ одоо Монголын түүхэн хүмүүс блогийнхаа 6 дахь дугаараар ханд ангийн тухай
яриа гэж бүр бодож байна. Дээрэс нь одоо яг улсын хурлын элч сонгуул болж байгаа энэ үеэр одоо шинэ хуучин 10 гаруй нам эвсэл болон одоо бие даан нэр дэвшигч 100 гаруй хүмүүс ингээд улсын хурлын сонгуульд нэр дэвшиж Монголын төрт зүтгэнэ гэдэг өнөөдөр олон сайхан амлалт өгч байна. За энэ хүмүүсээс би ханд он шиг энэ Монгол улсын төлөө, Монголын төрийн төлөө хамаг бүхнээ алдаад хайртай бүхнээ золиослон тэмцэж чадах уу гэж асууя гэж одоо бүрхшөөн дээр нь очсон. Ханд он аргын тоолын 1915 онд 45 насндаа одоогоос 105 жилийн өмнө одоо энэ тоолын үндэг жаврыг сүрэн тавхиж яваад зордаар насорсон байдаг. Шарлын алхад бол тарихын тац цохоод дунд голын хүүнд орсон байсан гэж үздэг. Тэгэд Хандуан бол 1910 оноос эхлээл ер нь Манжи эсрэг тэмцэх үзэл санааных нь гал бадарч эхэлсэн. 11 оны үндэсний эрх чөлөөний хувьсгалын үндсэн удирдагчдийн нэг ийм хүн. За ер нь Хандуан Манжи эсрэг тэмцэх болсон үе нь одоо 1905 оноос эхэлсэн гэж үздэг. Энэ үеэс эхлээд Манжинд орлол асар их ширүүлсэн. Зарим төвөгчд болон энэ Бабар мэтэн хүмүүс Манж бол Монголыг дарлж байгаагүй гэдэг. Тэгээд энэ 20-р зууны их үеэс ахуулаад Манжинд дарлал маш чанга болсон. Тэгээд шин засгийн бодлого гэдгээс эхлээд Монголын нутагт нөгөө хятадын тариачдыг оруулахгүй гэдэг байсан. Өмнөх бодлого ерөөсөө өөрчлөсөн. Монголын энэ хангаан одоо хошуудын газар тариалан эрхэлж болох бүх газар нутгийг нэг бүрчлэн бүртгэж Манжа ханд ирүүлэхийг шаарддаг болсон. Тэгээд ханд орж вангийн толгойлжсэн тэр Дайчин Чи вангийн хошуу бол Монголын хамгийн үржил шинт хөрстэй одоогийн Булган аймгийн Буугат орхон гэх мэт юм сумуудыг хамарсан Баян хангаан нутгал та. Энэ үеэс эхлээд Чинван ханд орж Манжийн энэ шин засгийн бодлого гэх энэ харгас хатуу бодлогыг илт эсэргүүцэж тэр янз янзын мэдээ баримтуудын саатулах тэгээд одоо олон улсын мэдээнээс Манж нана Монголын одоо Монголыг одоо илүү их дарж эхэлж байгаа боловч цаана эзэмшил одоо Хонконг, Солонгос гэх мэт эзэмшлүүдэд алдан суларч эхэлж байгааг бол Бээжингээс болон олон улсын мэдээнүүдээс мэдэж эхлээд Манж эсрэг тэмцэх санаа зориг нь илт болж эхэлсэн. Ингэж нөгөө Хандуан Манжийн эсрэг тэмцэх санаа бодолтой болж элтээр ингээд эсэргүүцэж эхэлсэн сануулга олох зорилгоор Бээжинд 12-р далай лам дагалтан явсан 12-3 настай хүү Данзан Жамцын Бадргуулт төр хааны зорилгоор цаацлсан гэж үздэг юм. Одоо үе дамжин ирсэн хууч арай нас үцхэд Хандуан 1905 оны үйл Бээжингээс хүүгийнх нь бие модлаа гэж дод болсон гэдэг. За тэгэд Хандуан нутгасаа мориор гарч товтлохсоор хаалганд хүрээд тэндээсээ галт эргэн цууж Бээжинд очоод тэгээ шөндөж очоод Юнхэ гүний сүмд байдаг нутгийн айлд хоноглоод маргааш нь Монгол төвтийн жоргаанд очсон. Ингээд Хандуан дайлган дуурайд тэгээд дараалан юм хоол оруулж ирж хагаад нэг юм тавцантай гүнзэг оруулж ирсний нээхэд хүүгийнх нь толгой байсан гэдэг юм хууч арай байдаг аа. Аргын тооллын 1905 дугаар он. Чингүн хандлагдарж Манжийн шин засгийн бодлогыг ил тесэргүүцсэн эхэн утгаан онгон дагшин байдлаар нь хадгалахыг эрмэлзэж байсан тул түүнд хатуу сануулга өгөх зорилгоор Манжийн Бадаргуулт төр хааны царилгаар 13 настай балчир хүү Данзан Жамцын хааны ордны дэг журмыг зөрчсөн гэсэн шалтгаанаар цаазлжээ. Thank you.
өнгөрсөн онд хаан чинь хаан дорж 150 насныхан айд зориулж төвчдийн холбоо хаан дан судлаач академич болдоотрийн санаачлагаар нэгэн баримтат кино ихт миний би зөвлөхөр ажилласан уран сайхны зөвлөхөр шүү дээ. Тэгээд энэ кинонд ашигласан толгой. Ер нь хинж оргуу зөвлөгийг цохож ярихгүй. Тэгэхээр хаан дан хүүгийнхаа толгойг Бадргуул төрийн төвшмлүүдээс ингэж цар дээр авсан үнээс олж одоо манжийн эсрэг тэмцлийн одоо санаа нь улам зориг шолоодсан гэсэн юм хууч өнөг хурч ирсэн байдаг. Аимшигт 37-ны үе дөрнөх үнэн ч харийн төвх хагцшгүй арман. Хүүгийнхаа толгойг аваад юнхэг үн гэж энэ монголчууд Монгол ам нарын нам хурдаг сүмд хойтхын уншуулчаад хяд агуулуудынхаа хамт шууд их нутгийнхаа зүг зориг шолоодон ботсон гэж үздэг. Хүүгийнхаа толгойг аваад ингээд зогсолтгүй давтлагсаар цагаан ярмиг давж жанчхуугийн даван дээр ирээд Монгол ясаар басгсан овооныхан дэргэд хүүгийнхаа толгойг бариад андгаа өргөсөн гэдэг юм. Жанч хүүгийн даваанаас нааш манч хаттын шаха марл илжигний туурай мөрийг хаалган дава давуулж халах Монголын газарт хизээч гişүвхэн төлөө би ицсэн гүрдэг тэмцэх бол сүнтэн 5 оноос 10 оны хооронд Монголын томоохон ноёдуудын донд манжин эсрэг тэмцэх санаа бодол улам ширвэлсэн. Ингээд хандван сайн ноён хаан намнас руу даалам цэрэн чимэд нарын ноёдтой санаа нийлж Монгол туурхтны шашны тэргүүн сүсгэтэ олны донд өлөмж нэр нөлөөтэй 8 дахь богд Жавцан дам гигантний хамт үндэсний эрх чөлөөний тэмцлийн санаага өрнүүлсэн. За ер нь энэ 11 оны үндэсний эрх чөлөөний тэмцлийн гал бол ганцхан одоогийн уугуул Монголд батарсан юм биш. Ерөөсө Монгол туурхтнууд бориад, халимаг, өөрлөгч том бүхэлдээ манжин дараллаас гарч нэгдсэн юм туурх тусгаар Монгол ус болохын төлөө санаа шулуцсан. Үнэхээр гайхалтай одоо төвхийн юм том учрал тохиол болсон байдаг. Тэгэд 1908 онд Баргийн дамдын сүрэн энэ ар халахын нутагт ирсэн. Ингээд үндэсний эрх чөлөөний явсгалын оо халахдах удирдахч нартай уулзахад хандван дамдын сүрэн хоёр хамгийн их санаа нийлж туурах тусгаар Монгол улсын төлөө тэмцэх санаага нэгтгсэн гэж үздэг.
Ингээд 1911 оны зуны дунд сар халахын дөрөн хаан одоо тухайлбал Түшээт хаан, Дашням, Сайн Уяан, Намнын Сүрэн, Засагт хаан, Сотном Аравдан, Сэцэн хаан, Наваа Нэрэн болон одоо Даалам, Цэрэнчим нарын Томоохон Лам, Ноёд, Ихэстэд хувилгаад за одоогийн Богд хаан болон Их Тэнгэрийн хаан буюу Богдын зосланд нь цугларч анхны Томоохон нууц цуглаанаа хийгээд хаант орс улсаас цэрэг зэвсгийн тосломж авч манчтай тэмцэх алтан бичигт бүгд мотрын үсгээ зорсон. Энэ чуулганаас энэ хувьсгалын үндсэн удирдагч Чингван хаант дорж Даалам Цэрэн Чимэд өвөрлөгчийн одоо Монголын цостын чуулганы Хайсан гүн 3-ыг Оросоос тосломж гоох элч төлөөлөгчөөр томилсон байт. Энэ Манжийн сүүлчийн амбан Сандогийн маш юм өндөр хараа хяналтын донд бас одоо байгаа үе учраас Оросоос тосломж гоох 3 төлөөлөгч гэдэг бол амь насараа дэнчин тавьсан тийм одоо зориг байсан. Яагаад гэхээр Сандо амбан одоо ер нь зол одоо унтрахынхаа өмнө бадамлдаг гэхчээр Манжийн амбаны одоо тандуул, торшуул Монголын ноёдыг одоо хараа хяналтанда маш хатуу байлгаж исэн үе учраас Оросоос тосломж авч Манжи эсрэг тэмцгэр элч болж явна гэдэг бол үнэхээр одоо маш их хатан зориг шаардсан тийм томилт байсан. Ингээд 11 оны 8 сард манай 3 төлөөлөгч зүс буруулж явсаар Оросын нийслэл Санкт-Петербург хотод очиж чадсан. Хандван тэргуутай энэ 3 төлөөлөгч элч маань Санкт-Петербург хотод очиод Оросын сайд нарын зөвлөлийн тэргүүн Столыпин гэдэг ноёнд бараалхаж чадсан. Тэд Богдж Авзан дам бутагт болон халахын дөрвөн хааны үзгэлсэн Орос улсаас цэрэг зэвсгийн тосломж хүссэн бичгээ гардуулж чадсан. Ингээд Чингван хаан дорж тэргүүтэй манай 3 элч буцаад одоо нутаг руугаа явах замд нь бол хойноос нь гизэг дарам мөрцөн одоо Манжийн туршуулуудын хараанд орсон. Тийм болохоор Иркутскээр дамжиж Монголын хилийг давхта Хандван бүр аргатлын байдалтай болсон. Шигүү ойгоор одоо шигүү айн дондох энэ Орос Монголын хилээр дагуулуудтайгаа хамт даваад нутагтаа очиад ууланд бүгсэн. Энэ нь бол одоогийн Булган аймгийн Бугт сумын нутаг тэр үедээ Хандвангийн өөрийнх нь эзэмшлийн хошууны юм битүүн моттай уул. Нөгөө нэг том ван хүн чинь ингээд аргатл маягтайгаар шигүү ойд бүгсэн байгаа. Харин одоо хайсан гүн Оросоос одоо тэр бичгийнхаа хариуг сонсно гэсэн нэрэтлэр Иркутск хот буюу одоо Ирхүү хотод үлдсэн. Харин Даалам Цэрэн Чимэнд Европ хувц өмсөд Монгол руу зүс боруулан орж ирсэн. Ингэж явж байхдаа хойноос нь дагаж мөрцөн Манжийн туршуулуудтай нөгөө Банц зоо гэдэг нэг Монголын хүрээний лам нарын үсгсэн дэг сургуулийн задооны нэг дэг байдаг. Тэрвэр бие хамгаалж амд мэд мултарч ирсэн гэж түүхэн тэмдэглэсэн байдаг юм. Үнэхээр ам урсан л тийм зориг шаардсан ажил байсан байгаа мэл та. Ингээд хан жаргалын дууланд бүгжих та Оросын хотоор орлоо да оргтлын шинжтэй явлаа да ол зэшгий ашгийг хайсангүй олныхоо өмнөс цэтгэлээдэ гэсэн дуу цохож дуулсан нь одоо хүртэл ардын дуу болоод үлдсэн. Тэгээд одоогийн манай энэ дарга сайд гişүүд хамгийн VIP зэрэглэлээр л томилолт гэдэг нэрээр нааша цааша тансаглал олон хоттой буудлаар явцгаагаад байдаг. Яг Монголд ямар хэрэгтэй юм хийж хөгжүүлж байгааг тодорхойгүй гэтэл одоо алтан ургийн энэ ноён хүн
аргатлын шинжтэй ингэж явсан ол зашиг ховтой хайгаагүй гэж энэ дуугаараа ямар их том санаалга өнөөгөө улс төрч төгсөн байна гэж миний хувьд бол байнга боддог. Энэ дууг энэ гişүүдэд байнга сонсгох юмсан гэсэн бодол төрдгийн. Ерөөсөө энэ ол зашиг хайсангүй олонний төлөө зүтгэлээтэй гэсэн энэ хоёрхан бадагт нь чин шударга их оромчийн үзэл санаа үн шударга хасыг дээдлсэн төрийн хүний хатуу зарчим шингэсэн байгаа шүү дээ. Гэтэл өнөөгийн энэ авилга идэгцэн улс их орно ботхоос илүү амин хувьд одоо баяжиж мөнгө хөрөнгө хураахыг батсан энэ хүмүүст энэ хоёр мөрийг яаж одоо тарих зүрхэнд нь шингэтэл ойлгуулах юм болоо гэж одоо миний хувьд л бодчихсан суугаад энэ влого хийж энэ да. Аимшигт 37-ны үед өрнөх үнэн ч хайрын төөх хагцшгүй арман. За ингээд хандван хан жаргалын тууланд бөгж байж атал хятадд манжи хааны эсрэг зэвсэгт бослог гарч санхын хувьсгал ялсан тухай мэдээ авчээ. Энэ одоогийн энэ коронавирус анх дэлгэрсэн голомт гэдэг Ухаан хотод Чанкайшигийн хамтран зүтгэгчт нь манжи хааны эсрэг том хувьсгал зэвсэгт бослог гаргасан. Энэ нь бол манжи хаан одоо юу Монголыг бодохтой мантай ийм үе одоо тохиолдол болсон. Ер нь Ухаан хотод болсон энэ хувьсгал бол Монголын үндэсний эрх чөлөөний хувьсгалын алтан тех том завшаан болсон юм шүү дээ. За ингэж манжи хаан Монголыг анхаарахтаа мантай болсныг ашиглаад хаан дан бүгэнээсээ гарч шууд нийслэл хүрээнд ирсэн. Ингээд нийслэл хүрээнд халахын хүрээний төр ерөнхийлэн шитэх газар боёо төр засгийн газар байгуулагдчих. Ер нь Монгол бол тоорох тасгаар болох анхных нь одоо юм алхмаа хийсэн л дээ. За тэр үед нийслэл хүрээнд байсан богдын найз Монгол гүн гэж нэрлэгддэг байсан Ларсан гүнгийн тэмдэглэл байна. Ларсан бичгтээ Монголын ойд Манжин Сандо амбанд тааламжгүй байла. Тухайлбал Хандван Сандо амбан өөрийнхөө ирсэн зөв рүү буцаад цагаан ирмийн цаад руу тонилбол сайнсан гэж шууд хэлж байла гэж хэлсэн байна. Ер нь тэр үеийн ноёдын дотроос хамгийн их зориг зүрхтэй цөсхтэй хүн манай Хандван байсан байлээ. Энэ нь бол одоо зөвөр нэг хууч арайгаар биш бүр тэр үед хүрээнд цоожсэн Ларсан гүнгийн тэмдэглэлт хүртэл юм тод томроноор тэмдэглэлтэд үлджээ. Манчтай тэмцэх юм цэрэг цуглуулж эхлэхэд Хандван хошуунаасаа хамгийн олон цэргийг цуглуулсан байдаг. За 1911 оны 12 дугаар сарын сүүлч дүн өвлөр одоо Монгол үндэсний эрх чөлөөний хувьсгал ялсан. Ингэж 1691 оны 7 нуурын чуулганаар манжин эрхшээлд орсон Монгол орон 220 жилийн дараа тоорох тусгаар төртөө олж чадсан үнэхээр бахархалтай явдал юм аа. За энэ хувьсгалын одоо оюун санааны удирдагч нь 8 дугаар богд Жавдсан Дамб Монгол төмний оройлон удирдсан удирдагчдийн нэг нь Эрдэн дайчин Хошоочийн ханд дорж юм аа. Ингээд богд ханд төр байгуулагдчих 5 яам бий болоход гадаад хэргийг бүгд ерөнхийдөө захирах яамны тэргүүн сайд боёо. Одоо Монголын тоорох тусгаар төрийн анхны гадаад яамны сайд нь ханд дорж ван болсон юм. Чингэн ханд дорж гадаад хэргийг эрхлэн шийдгэх яамыг шинээр эмхлэн зохион байгуулж дэд сайтынхан хамтаар шашин төрийн төлөө зүтгэхэд хялбарыг эрэхгүй бэрхээс зайлахгүй эдүгэгийн байгуулсан төрийн төлөө энхүү батлан тогтоосон тангараг сахилгыг нүдний цэцгийн мэд хичээнгүйлэн хайрламой химэн тангараг өргөж хант орж ван ер нь дөнгөж одоо би болсон тоорох тусгаар Монгол улсыг одоо улс шиг улс болохын тулд боловсрлын тогтолцоо одоо өөрийн гэсэн төрийн доолол гэд маш олон зүйл санаачилсан. Хан донгийн санаачлах өтөх оролцоогоор гадаад хэргийн яамны дэргэд анхны юм орчин цагийн донд сургал байгуулагдсан байдг нь үнэхээр бахархалтай хэрэг. Ер нь боловсрлын амигч гэсэн баг үндэслэгч гэж үзэж болохоор юм холч мэрэгэн хүн байсан юм а. Ингээд өөрийн гэсэн төртөө олсч энэ төрийн бэлэгдэл шагнал төрийн дуулалтай байжж энэ төрт улс байж чадна гэсэн үзэлтээр улсын их дагн дондог толомтой хамтран Монголын анхны одоо төрийн дуулалыг дуулалын шүлгийг хандан цохоосон гэж үздэг. Хандан одоо зөвхөн ингэж төрийн төлөө зүтгэсэн хүн гэдгээс гадна багаса Монгол манж хатад хилэнд
нэвтрхий боловсрсан ийм үе дамжсан язгууртан эрдэн боловсрал төгсгөн байсан. Тэмч болохоор одоогийн энэ цэргийн одоо зүүн талд байгаа өргөөгөө өрн дорны уран барилгын гайхамшигыг хослуулан байруулад хоёрдугаар давхртаа маш олон намтай номын сантай байсан байлээ. Мөн өөрийнхөө хошууны төв вангийн үрэг уран барилгын хийц маяг өнгө үзэмжээр халахын босод одоо томоохон хүрээ хийдүүдээс дутхгүй хөгжүүлэхийг ирмэлцэж маш олон сонирхолтой юмнууд хийсэн байдаг. Өвөг дээдсийн үе 1890-ад оноос их суурин тавигдсан энэ вангийн үрэнд 1905 он гэхэд их цагаан суврага байгуулсан. Энэ нь бол өргөнөөрөө 40 м, урт нь 120, зузаан нь 30-ыг харьцах нь 40 см хэмжээтэй. Бүр 40 м өндөр бая 2-3 давхар байшинтай тэнцвүүц тийм гайхамшигт цагаан суврага бариулжсэн. Вангийн үрэнд одоо хамгийн том үзэсгэлэнтэй цогчин дуган бариулсан. Энэ нь одоо 3 давхар юм дэрэвгэр дээвэртэй 64 хаалгатай 64 багантай уран барилгын бүр хосгүй хэдтэй юм байгууламж бүтээсэн нь харамсалтай 1937 оны одоо энэ шашин соёлт соёлоо устгасан тэр харанхуй үйл явдлын үеэр устж алга болсон юм билээ. Хан Дон бол Монгол улсын батлан хамгаалах энэ хүчний үндэс суурийг тавьж байнгын аримтай болоход томоохон гавь явуулсан. Түүнээс гадна ер нь болгоныхын дандаа анхдагч байдаг болгоноос анхны сансрын нисгч төрсний одоо тэр үндэсийг бас нэг тавьсан гайхалтай үйл явдлын гэрч нь бас Хан Дон байдаг. 1911 онд хант орс улстай альчлахдаа онгоцон цоч нисч үзснээр одоо агаарт хөөрсөн анхны монгол хүн. Тэгээд нөгөө болгоны л олон анхдагчдын нэг нь бол чадсан юм. Сандархалтай намтартай хүн. Хан Дуангийн их хатан Сэвжтмаагаас хоёр хүү төрсний нэг Данзан Жанц нь 1905 онд Бадруулт төр хаанд цаацл болсон. Нөгөө нэг хүү Жамбал Дорж нь 1915 онд эцгээ Тэнгэр тайлсны дараа Эрдэнэ дайчин Вангийн хошууг залгамжилж аваад хошуу засаг ноёноор алп хашж агаад ардын хувьсгалын дараа энгийн болж 1930 онд харамсалтайгаар цаацлалсан. Цаацлсан шалтгаан нь ардын хувьсгалын эсрэг галт бууз зэвсэг бэлдсэн гэдэг юм хэл сэргээр гүтгэж цаацлсан. Эннийх нь учир нь Хан Дуангийн бүр 1911 оны үед хувийнхаа хөрөнгөөр авч цоглуулж манжин эсрэг тэмцэлд хэрэгжилжсэн цөөн хідэн галт бууз зэвсгийг хурааж аваад хүү Жамбал Дорж ноёны ардын хувьсгалын эсрэг эсэргүү санаа өгөртлсөн гэдэг хэл сэргээр цаацлсан байдаг. Сонирхолтой нь одоо Болгон аймгийн Үлзэц цомд 1929 онд хийсэн хүн амын тооллогоор Хан Дуангийн охин Цэсэм 32 настай, Цэсми охин Даваа 14 настай, хүү Жамбал Дорж 30 настай, дүү Очир 18 настай, эхнэр Цэнцүрэн 26-атай, их Сосор 78 настай гэх мэт юм бүртгэл одоо хүртэл улсын архивт үлдсэн байлээ. Тэгээд Хан Дуангийн эцэг Мэжид Дорж ноён гэж байсан. Их нь Сосор хатан гэж ухаантай эмэгтэй байсан. Хүүгээсээ хойш их урт насалж бараг 80 шахсан энэ архивын баримтаар үлдсэн байна. Одоо охин Сэсмийнх нь хүү 80 гаруй настай буурай иш гэж багш мэрэгчлээ хүн амьд сэрүүн одоо амьдарч байгаа. Ингээд Хан Дуангийн 150 насны ог өнгөрсөн жил Төрсөн нутаг Болгон аймгийн Бугад сумд нь тэмтгэлэхэд энэ зээхүү иш нь оролцож өргөмжлөл авсан юм байлээ. За би бол Болгон аймгийн цоглон сумын лотк төрсөн хөө. Тэгээ бидний ээж бол Эчөө Халдарч гэдэг хүний охин байгаа юм. Тэгээд яг хөө сүулт эдийг сүулт битсэн шүү дээ хөөхөд. Тэрэд би баг байхдаа бол яаж битэх вэ? За тэгээд 1915 оны цагаан сарын шинийн 5 одоо дүн өвлөөр гадаад хэргийн сайд Мэжид Оржийн ханд дорж нийслэл хүрээн дунд голын хөвөнд харамсалтайгаар учир битүүлгээр тал болсон. Ер нь энэ Монгол төр зүтгсэн үндэ халтаа гэдэг үг. Хан Дуангийн хүлээр улам их баталгаажсан. Энэ төр нь энэ зүтгсэн үнэ хөнөөгдөд өгдөгтэй биш ээ. Монгол улс бол юм жижигэн
хоёр талдаа юм аврах хөршүүдтэй юм болс. Тэгээд хиттэй эсрэг үйлдэлтэй хүмүүсийн Орсын талаас, Орсын эсрэг үйлдэлтэйг нь хиттэй талаас ингээд хорлож хөнөөтгөнл ийм үг гарахад нөлөөсөн бах гэж боддог. За энэ ханд ангаас өмнө 1913 онд Монгол төрийн том зэтгэлтэн үндэсний эрх чөлөөний хусгалын удирдагчдын нэг Даалам Цэрэнчэмд ховтын хязгаарыг зорж аваад хорлогдсон. За ханд ангаас хойш Монгол төрийн анхны ерөнхий сайд Сайн Ноён хаан Намнын Сүрэн 1918 онд учир битүүлгээр нас илсэн. Ер нь Монголын одоо энэ төрийн асар олон зэтгэлтэн 1937 онд хүртэл Оросд Амар сайд, Гэндин сайд, за Сэтэн хаан Наваа нэрнгэл бүгд хэлс эргээр цаацлагдсан гэд ингээд эх оромчдын хувь тавилан бол дандаа эмгэнэлтэйгэр төгсдөг боловч Монголын төлөө гэсэн тэр зүрх сэтгэл нь бол мохтгүй юм аа. Тийм учраас өнөөдөр энэ 21-р зууны Монголын улс төрчдийг Ханд ангаас, Даалам Цэрэнчэмдээс, Амар сайдаас үлгэр авч энэ Монгол төрийнхөө төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэсэй гэж зохиолч миний хувьд уриалж байна. Монгол төрийн төлөө зүтгэж хамаг байдгаа хайртай бүхнээ алдсан хүн бол Ханд ам байдаг. За тэгээд өнөөдөр энэ улс төрийн эрх мэдлийн төлөө тэмүүлээд байгаа энэ 200 гаруй бие даа нэр дэвшигч бас хэд хэдэн нам эвслээс нэр дэвшиж байгаа хүмүүс Монгол төрийн төлөө Ханд ам шиг хамаг бүхнээ золиослж хайртай бүхнээ алдаж чадах юм болов тэгж бэ асуумаар байна.